Сүүлийн үед танд бүх хүмүүс гүйгээд байгаа юм шиг санагдаж байна уу? Гэхдээ мэдээж би тэр хүмүүсийнх нь нэг л дээ. Гэхдээ сонин нь хүмүүс бүгд өөр өөр шалтгаанаар гүйж эхэлдэг ч эцэстээ нэг л мэдрэмжийн төлөө гүйдэг юм шиг санагддаг. Өөрөөсөө түр холдсон юм шиг санагдах үедээ буцаад өөр лүүгээ очих гэж, толгой доторх олон бодлоо намжаах гэж. Тэгээд нэг өдөр өрөөндөө ортол аав маань надад цаг үлдээчихсэн байсан. Хараад л энэ их хайрыг нь яаж даанаа гэж бодогдсон. Би чинь сайн гүйдэгч хүн биш шүү дээ гэж бодоод жоохон эмороод суусан. Гэхдээ магадгүй аав маань надад сайн гүй гэж биш, өөртөө анхаараарай гэж өгсөн байх. За, тэгээд задалж үзлээ. Үнэнийг хэлэхэд би спорт цаг гэхээр жаахан эршүүд, зөвхөн мэргэжлийн хүмүүст л зориулсан байх гэж боддог байсан. Гэтэл энэ загвар миний бодсноос хамаагүй эмэгтэйлэг, цэвэрхэн, өдөр тутамдаа зүүсэн ч зохихоор санагдсан. Бас аппликейшнтэйгээ холбоод нойр, зүрхний цахилгаан бичлэг, бүр эмэгтэйчүүдийн сарын тэмдгийн мөчлөг зэргээр маш олон үзүүлэлтүүдийг хянах боломжтой юм билээ. Эцэст нь марафонд оролцож байгаа бүх хүмүүстээ амжилт хүсье. Марафон нэг л өдөр болоод дуусах бол харин таны бие тантай насан туршдаа хамт байх учраас өөрийгөө хэт их шахалгүй, өөрийгөө хайрлаж гүйгээрэй..